Эйо, юу байцгаана bros? Та нар мөнгөө юунд зарцуулж байна? Би сар 30 мянга геймээ зориулж шít. Нэг гарахаар хамаа мөнгө үрчдэг шүү дээ. Би мөнгөнийхөө ихэнх хувийг нь тэгэл хүүхдийн хадгаламжид хийж шít. Тэгээ мөнгөө хандаа ер нь хадгалаад энэ ямар хөө вэ? Ер нь гоё яг уу. Тийм шүү дээ. Энэ мөнгө хадгалалт гэдэг чинь ирээдүйн хөрөнгө оруулалт байхгүй юу? Хүү яач яач вэ? Бухбара 5000, Бухбара 5000. Энэ шоколад хэдий? Энэ шоколад нь болохоор бусдаас илүү онцгой, ерөнхийдөө бол 10,000 төгрөг. Яагаад? Яагаад гэвэл ерөнхийдөө бол жин найзуудаа авч ирэхэд ерөнхийдөө тохиромжтой. За, наадах чи авъя. За. Өө хүүтэй. Манай банкны тавтай морил. Сайн байна уу? Аа, сайн байна уу? Би энд ингээ мөнгө хадгалуулах гэсэн. Аа, за болно. За, манайхаар үйлчилсэнд баярлалаа. Баярлалаа. Яа, манай тайж чуу. Тэ. Э, юу ярих шөө? Юмгүй. Та нар ер нь мөнгөө хадгалбал ер нь дээр юм шүү манайхаа ер нь хадгаламжийн данс бас нээгээд. Тэг хүү бүгдээрээ. Тэгвэл хэдүүлээ 30% хадгалах уу? Тэгээ яг 30% яг болно. Тэгвэл хэдэн сарын дараа өөрсдийнхөө цуглуулсан мөнгөөр нь авч болно гэсэн үг үү? Ер нь л тийм. Ер нь тийм юм шүү те. Ер нь 30% арай ихэхгүй манайхаа 20 20%. Яг таарах уу? За тэгээд мөнгөө очиод хэдүүлээ хадгаламжийн данс нээгээд тэндээ байж. За тэгээ. What's good? Юу аа, юу аа. Юу байцгаана bros? Үгүй. Та нар ерөнхийдөө хадгаламжийн данс бас чи яасан? Мань нөгөө улирлынхаа зугаалынхаа мөнгө бүрдүүлсэн шүү дээ. Мань шинэ утас аваад шинэ сэхээ авсан шүү дээ. Би шинэ цүнх авсан. Би арай мөнгөө одоо хадгалсаар байгаад шинэ утас авсан байгаа. Тэгээ ерөнхийдөө хэдүүлээ маань бараг мөнгө зөнгө хадгалаа явжсан бараг энэ хэдүүл нь үлдээд болсон шүү дуртай юм аваа.